Нэмэхүү 25 настай 11 сард хугацаа дуусах 30 сая төгрөгийн хадгаламжтай. Тэгээ энийг яаж хөрөнгө оруулалт болгох уу? Мөнгөө яаж хуваарлах уу гэж асууж байна. За хоёрдугаарт автомат апп хөрөнгө оруулалт хийхээр бонд одоо үл хөдлөх хувьцаа тэгээ энэ дотор 17% хүүтэй бондууд байгаа гэж одоо сайн судалсан байна. Баяр хүргэе. Тэгээ энэ хүү маань хаашаа яаж орох юм бэ? Чиний хувийн данс руу орох юм уу? Үгүй мүү асуусан байгаа. 11 сард хугацаа дуусах хадгаламжтай шүү дээ. Чи яг хөрөнгө оруулалт тий хувьцаа олон улсын хувьцаа үл хөдлөх тэгээ бонд хөрөнгө оруулалт хиймээр байгаа юм бол ийм зүйлээ байгаа. Бити хамаг мөнгөө автомат руу хийгээрээ. За энэ 30 сая төгрөгийнхөө 10 сая төгрөгөө үржлүүлээд банк руугаа хийгээрээ. 5 сая төгрөгийн доллар олгоод долларын хадгаламж руу хийчих. 5 сая төгрөгөө төгрөгийн хадгаламж руу хийгээд тэндээ бэжиг. Ягаад гэх юм бол хаяа гинтийн мөнгөний шаардлага гардаг. Тэгээд тухайн үед хадгаламж маш гоё үеийн хатан, тий, цуцсалч болно. Эсвэл тий, хадгаламжаа барьцаалаа зээл авах боломжтой. Тийм учраас гинтийн шаардлагаасаа болж ер нь их хэвчлэн хүмүүс нь богино хугацаанд мөнгө хэрэгтэй болдог. Тийм учраас тэр мөнгөө банкнда байлгараа. За үлдсэн 20 сая төгрөгөө автоматын данс руу хийчих юм бол 25 настай юм чинь би чамд санхүүгийн эрхчлөөний багцыг санал болгоё. Энэ дотор 30% долларын одоо гадаад хувьцааны хөрөнгө оруулалт байгаа. Үл хөдлөхийн хөрөнгө оруулалт байгаа. Тэгээ бондын хөрөнгө оруулалт байгаа. За энэ үл хөдлөх бондын хөрөнгө оруулалтын өгөөж яаж ордог юм бэ гэх юм бол чиний автоматын данс руу хоригдлагдаад ордог. За тэр автоматын бэлэн мөнгө гэсэн хэсэгт байгаа. Тэр тэндээ харагдана ерөнхийдөө улиралтай юм хасчилтай нэг удаа тэр хоёр бонд үл хөдлөхийн өгөөч нь чиний данс руу орж ирнэ. Тэгээ чамд сонголт байгаа. Тэр бэлэн мөнгөө буцаагаад гаргах уу? Тэ өөрийнхөө одоо банкны данс руу эсвэл үргэлжлүүлээд дахин одоо хөрөнгө оруулалт хийх одоо сонголт чанд байгаа. Тэгээд тухайн үед манай 75 75 75 00 утаслуу залгаад санхүүгийн зөвлөлтөд яриад зөвлөгөө аваад тэгээд багцаа яах ёстой юм бэ? Энэ ашгаа яах ёстой юм бэ? Чи өөрөө шийдээд ерөөхдөө өргөжлүүлээд хөрөнгө оруулалт хийгээрээ. Тэгээд давтаа хэлчээ 20 сая төгрөгийн автоматын санхүү эрчлөөний багцыг татаад идэвхжүүлээрээ. Тэгээд сартаа ч гэсэн яг адилхан мөнгөнийхөө 60 70% автоматал руу хийгээд үлдсэн 30% төгрөгийн долларын банкны хадгаламжтай хийгээд тэгэл аюугаа аюулгүй эрсэлгүй өндөр гөөчтэй валютын эрсдлээс өөрийгөө хамгаалсан тийм хөрөнгө оруулалт үржүүлээд хийгээрээ. Тэгээд автоматын дансан дотор чиний хөрөнгөлөгдсөн өгөөж бүгдээрээ харагддаг. Одоо үл хөдлөхийн доор хэрэг ашиг надад ирэх ёстой юм бэ? Бондны доор хэрэг ашиг надад ирэх ёстой юм бэ? Тэгээд хувьцааны үнийн ханшны зөрүүнээс би хэрэг ашиг олсон бэ? Бүх юм тайлбарлагдсан байгаа. Тэгээд энэ дээр нэмэлт асуулт байгаа юм бол 75 75 75 00 руу залгаад нэмэлт мэдээлэл биднээс аваарай. Тэгээд ийм гоё асуулт явуулсанд баярлалаа. Чамд амжилт хүсье.